сайн уу? Сайн байна уу? Сия суцгаагаад. Сия маш том 7 хоног эхэлсэн. Тэгж хөвчөө зүцээч. Сия микрофон өөрсдөн рүү. Микрофон л байл болох ойртод ярих юм бол яриа найгуулж байгаа. Жохон сандлаараа ойртод ч юм уу. Тэгэд микрофон жохон ингэдэг юм арай ил амрууга чиглэлтэй болгочих. Тэгвэл яриаг нь илүү сайн. Сия. За өнөө төрөнд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та гуравтаа маш их баярлалаа. Баярлалаа. Ирсэн байлаа. Зия тэгээ энэ 7 хоног бол та хэдийн хэвэл маш чухал 7 хоног байгаа. Өнгөрсөн жилийн үдэд бас яг ингэ дэлхийн хэ шалгалтаа өгч байгаа сурагч нартайгаа ярьжсэн. Тэгээд буцаагаад шалгалтаа өгчөөд 800 гэж орж ирэл дахиад ярьсан гэжсэн. Тэгэхээр энэ чинь ингэ тийм амар гоё идэх байхгүй. За тэгэд манай үзэгч сонсогч дөрөстэйгээ тавчхан танилцуулаад зургуулаа ярилцсанд орох уу. Намаг бол тэри Тэмүүжин гэдэг одоо нэгдүгээр сургуульд ингээд төгссөн одоо ингээд ийш өөхгүй билчин да. За бүгдэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намаа Нарас Солон гэдэг. За би Мантхын лицей сургууль болон Баянгол дүүргийн насан туршийн бол сурлын төвийг суралцаж төгссөн багаа. Вау, яасан нэртэйгээ адилхан нар цацруулсан. Баярлалаа. За бүгдээрээ сайн бит санаа өгнө. Ганзя гэдэг. Би Монгол Тэмүүл сургуулийн 2024 оны төгсөгчдийн нэг байна. Зээ. За тэгээд сэтгэл санааны хувьд хэр байна? Бэлтгэл хэр байна? Мэргэжлээ ер нь яаж сонгосон гэдэг юм сэтгэл санаа. Ямар одоо шалгалтууд, хичээлүүдээр шалгалтыг өгөхгүй сонгосон бас яагаад гэдэг айгу олон нэг давс. Нэг нэгээр нь асууя гуруулаа. Асуугаад тэгээд бүгд гурлаа ээлжил тайруулаад нэвтрүүлэх дуусна. За эхлээд. Миний хувьд бол тэрэ ийшээ англи хэл, физик, тэгээ математик гэсэн ерөнхийдөө мэргэжилтэйг ойрхон шалгалтууд сонгосон байгаа. Тэгээд ерөнхийдөө Монгол сурах, гадаа сурах хоёроо яг шийдэг байгаа хот төр. Яаштай ч гэсэн бас ингээд сайн бэлдээд арай. Ямар мэрэгчлэл сонгосон бэ? IT инженер гэдэг мэрэгчлэл сонгосон. Яагаад тэр мэрэгчлэлийг сонгосон бэ? Ерөнхийдөө би ингээд код бичих тал дээр бол тэр ингээд арай сонирхолтой байдаг бол тэр надад илүү тохирох байх гэж болоо. Тэгээд дээрэс нь Монголд IT инженерийн эрэгтэй их байдаг бол тэр бас бодолцоо сонгосон байна. Хэр удаан бэлдэж байгаа вэ? Ер нь яаштай. Юу н өмнө жилийн 9 сараас хойш ергээд 12 дахь нэг дартнаас дааш яг багш нартаа бэлдээ. Тэгээд өөрөө гэртээ бас давхар бэлдэж байгаа. Одоо ер нь шалгалтанд хэр ихтэй вэ? Нэг хүнээс ингэ бөөндөж дуусгах гэдэг. Ер нь бол гайгүй баха гэж бодолоо. Аха, чи сайд ихтэй Монголд айгүй ярилттай одоо тэмэрхшил гэж хэлсэн шүү дээ, тий. Гэхдээ яг чиний хүсдэг зүйл чинь мөн үү? Бүр анхнаасаа ингээд дурласан зүйл чинь мөн үү? Эсвэл бол өөрчлөгдсөн, өөрчлөгдсөн үү? Яг жоохон өөрчлөгдсөн зүйлүүд байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө одоо энэ IT инженер гэдэг мэрэгжилтэй бол тэр дуртай байна. Нарасланг. За, миний хувьд бол сая цагаан сарын өмнө бол IELTS гэдэг шалгалтыг өгсөн байгаа. Тэгээд яг өөрийнхөө юунд дуртай, яг ямар мэрэгчлэр цааш цааштай ажиллаад амьдраад яг хоолтойгоо залгах гэдэг нь тодорхой мэдээгүй байгаа. Түүний үднээс бол gap гэдэг зүйлийг авч байгаа. Аа, gap-ээр авч байгаа. Тэгээд яг 8 сард SAT өгөн, одоо 7 сард бол math, англи хэл гэсэн ESL шалгалтуудаа өгөх байгаа. Тэг мэрэгчлээ сонгоогүй байгаа. Тийм, ерөөхөө сонгоогүй байгаа. Гэтэ мэрэгчлэлтэйгээ ер нь төхөөлээд волонтер боёо хичээлээс гадар хүл ажиллагаануудад дадлаг гэх мэтчлээ олон олон зүйлүүд ингээ хийгээд туршаад бол явж байгаа. Ер нь ингээд саний хийсэн арга хэмжээнд ч амгуут Монгол сурхааргүйгээр шийдсэн юм байна тийм зү? Ер нь л зүгэл. Тийм чинь SAT тэгээд бэлдээд ирэх цаа айлцсан өгсөн. Тэгээ одоо волонтер хийж байгаа гэдэг чинь сертификат л зөвлөх гэдэг шүү дээ. Тэгээд сертификат зөвлөхөөс илүү тэгээр би яг энэ ажлыг одоо хийж чадах уу? Надад яг тохирсон ажил мөн үү гэдгийг олоод яг өөрийн биеэрээ туршиж үзмээр байгаа учраас яг волонтер гэдэг зүйлийг хийх гэж байна. Зорьсон сургууль байгаа юу? Тэр сургуульд сурна, мэрэгчлээ бол би олно гэсэн. Яг мөрөөдлийн сургууль бол Харвард байсан. Тэгээ манай юу болох нь шүү дээ. Зие, Канзэг үүд. Миний хувьд болохоор бас яг Наран Солонготой адил, Наран Солонготой адилхан гэпэр авч байгаа. Гэтэл гэпэр авахтаа эндээ Монголд нэг жил сургууль сурна гэж төлөвлөж байгаа. Тэгвэл бол жоохон хичээл номноосоо алдчих юм шиг санагдаад тэгээд нөгөө санхүү эдийн засгийн сургуулийг гэнэл сонгосон баа. Тэгээд ЕШ-ийн хувьд болохоор би англи хэл, математик хоёроо дүүцүүлсэн. Тэр нь бол яг нөгөө хэрэгтэй ЕШ-үүдтэй дүүцүүлсэн болохоор ЕШ-үүх хэрэггүй байсан. Тэгтээ яг
нийгэм монгол хэл сонирхоод өгч байгаа. Аа. Мэргэжлээ ер нь бол сонгосон байгаа. Яг ийм мэргэжил гээд. Тийм, ер нь бизнесийн талтай л гэж боддог байсан. Тэгээд яг сая сүүлийн нэг ганц хоёр сард яг банк санхүү ч юм уу эсвэл эдийн засгийг илүү төлхөө сонирхож байгаа. Мэргэжлээ сонгохдоо өөртөөсөө ер нь асуултууд асуусан уу? Ямар асуултуудыг хамгийн түрүүнд асууж яаж одоо сонголтоо хийсэн бэ? Аа, би болохоор яг банк санхүү ч юм уу бизнес гэж сонгохосоо өмнө химэр нь сонирхолтойс байхгүй юу? Тэгээд химэр ингээд жоохон хичээлээд явдаг байсан. Тэгээд яг ингээд яг тогтоод ингээд нэг газараа ингээд суугаад ч гэдэм үү, тиймхүү ажил хийхэсэл ингээд юм олон хүмүүстэй харилцах ажил илүү химэр сан юу хөө тийм юм дэлүү дуртай байсан болохоор тэгээд би бас нэг өөрөө нэг олон улсын нэг бизнес хичээл үздэг байсан болохоор тэрэн дээрээ толгуурлаад ер нь бизнес гэж сонгосон. Одоо ингээд мэрэгжлийг сонгоход тэр их гэр бүлийн ч юм уу эсвэл нийгмийн нөлөө байдаг вэ? Ер нь бол байдаг. Одоо жишээлхэн бол яг манай нийгэм дээр ярих юм бол эцэг эхчүүд нь их сургуульд орч чадаагүй бол хүүхдүүдээ заавал ийм сургууль нь гэдэг ч юм уу. Тэр асуудал бол тулгамддаг гэж би боддог. А гэтээ яг тэр зүйлийг тулгамдуулахаас илүү манай хүүхэд яг юу хийж чадах вэ? А ирээдүйд энэ одоо ажил мэргэжлийн хэр удаа хийгээд одоо тэр ажил мэргэжлээсээ кайф аваад тэгж амьдрч чадах вэ гэдэг зүйл төрөнд тулгуурлах юм бол илүү Одоо хэний хувьд Тэмүүжингийн хувьд жишээ нь гэр бүлээс нь ер нь ийм хэрэгжилтэд болчвол яасын гэдэг нэг тийм санал болгосон зүйлүүд ирж ирсэн үү? Ер нь бол ирж ирсэн. Гэхдээ ерөнхийдөө миний гэр бүлээс санал болгож байгаа мэдрэгчлүүд бол тэрэ дандаа яг надад бас ерөнхийдөө тохирсон мэдрэгчлээс нь бол тэр би яг гэр бүлээс санал болгосон. Тэгээ өөрийнхөө зүгээс бас дуртай хийх боломжтой ирээдүйд хэрэгтэйтэй гэж бодож байгаа ер нь IT гэдэг мэдрэгчлээс амт. Ерхдөө аль нь л гоё ингээд матч хийсэн байна шүү дээ. Гэр бүл нь ингээд юу санал болгаад, IT-г санал болгоод. Тэгэд ер нь шүү дээ тий. Ирээдүйд би нэг иймэрхүү байдлаар амьдрандаа гэд нэг юм өөрсдийн ирээдүгээ толгойдоо юм бүтээсэн тийм ирээдүй байгаа юм. Аа, миний бол тэр тийм ирээдүй байгаа. Гэхдээ яг төрлөөгөө өөрхийн тулд бас тодорхой нэгэн хэдэн зүйл хийх шаардлагатай бол тэр одоохондоо яг тийм нэг юм тод биш гэхдээ ерөнхийдөө тийм юмтай олон нэг юм тодорхой ерөнхий зүйл бол байгаа. Тэр чинь нууц биш бол яа уулзчихлаа. Миний бол тэр ингээд Монголын нийгэм бол тэр ингээд их сургуулиудын хувьд ерөнхийдөө чанартай боловсрал ер нь хүртээмжтэй бос сандтай бол тэр яг тийм чанартай боловсралтай. Тэгээд хувийн бос гэх юм уу улсын ингээд хагас сургууль тиймэрхүү сургууль тэ болохыг ер нь ал хэсэг. Оо вау. Амар гоё юм шүү дээ. Гоё мөрөдл шүү дээ. Тэгэд одоо нөгөө яэш болох гэж байгаа. Тэгэд гэтээ та гур бол гурлаа ер нь ал хоёр гэпэр аваад нэг нь Монгол гадаадаа сонгож чадаагүй байгаа ч гэсэн дээ. Айгүй ингээд тийм гоё бэлдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ шалгалтнуудаа ер нь яаж бэлдэв? Жишээ нь IELTS өгсөн гэл нэг шалгалт бэлдэж байгаа шүү дээ. Зөндөө болоо хүүхдүүд одоо энэ 7 хоног шалгалтаа өгөх гэж байгаа. Тэгэхээр ер нь яаж бэлдэв те хэр хугацаанд бэлдэв одоо гэсэн нэг юм тусгаар бэлдэх жор байх уу? Ерөнхийдөө бол би аль дээрээ гэртээ ер нь бэлдэх тэгээд сургууль дээрээ бас сургууль дээрээ багшаасаа асуугаад ч юм уу тэгээд сонгон дээрээ бэлдэж аваад тэгээд сүүлд аль дээрээ гэр болон номын сан дээрээ ерөнхийдөө суугаад бэлдэж байгаа. Яг ийш нь номоо авж аваад. За миний хувьд хэм бол YouTube-с аягүй хүздэг. Тэгээд speaking-гээ ер нь бол найзуудтайгаа өдөр тутмын хэрэглээгээ одоо ашигласан шинэ үгнүүдийг хэрэглээ болгож хөвших юм бол илүү өндөр анаах боломжтой байдгаа. За өөр дээрээс нь юу хэл reading listening хоёрыг бол өдөр тутамдаа заавал цаг гаргаад заавал ч гэнгээ listening podcast-ийг дээр сонсох хэрэгтэй. Амийн гол listening дээр болохоор нэг сонссон одоо listening-ээ алдсан бол тэр алдаагаа дахиж сонсоод би яг юун дээр алдчих гээд алдаанаас өөрийгөө хайх юм бол илүү одоо тэр тархинд үлдэс болж үлддэг. Тэгээ бас номын сан гарч бэлддэг, найзуудтай хамт тааж бэлддэг, YouTube-ээс бэлддэг. Тамин гол нь өөр өөртөө завцыг гаргаад тэгээд би нэг заавал хийх ёстой шүү. Яг яах гэж хийгээд байгаа тэр гол зорилгоо ингээд ойлгох юм бол бас яг сайн төлөвлөгдсөн болж бэлдэж чаддаг юм шиг. Өдөрт юу нэг хитэн цаг бэлтгэн бэлдүүл зүгээр гэдэг вэ? Ядрахгүйгээр.
Миний норм бол яг максимум нь 3 цаг байдаг. Би өөрөө яг ингээд удаан суугаад яг бэлдэж чаддаггүй. Тим учраас нөгөө нэг яг нэг 25-аас 30 минут сууж байгаа 5 минутын завсарлага аваа. Тэгээ 25-аас 30 минут гэж яг ийм бэлтгэлээр явагддаг. Ганцаагийн хувьд тийм. Аа тийм. Би нөгөө нэг өөрөө сонирхоод өгч байгаа болохоор яг хүүхднийг бусад уугийнхаа хүүхдүүдтэйгээ тэгэж жил мөлийн өмнөс тэгэж нэг бэлдэг юм. Тийм. Тэгээд сайн нөгөө нэг ээшийн бүртгэл нэгдэл нь бол яг сонгоод бүртгүүлснээсээ хойш Монгол хэлээ бол тэгээл өөрөө бий байгаа л бэлдэж байгаа. Яг хэд нөө жоохон өмнө ингээд юм юмд ордог байсан болохоор суртаа болохоор гайгүй гэж бодож байгаа. Тэгээд нөгөө ганзэч дүүцүүлсэн гэдэг ч шээ тээ. Тэрийг бас яг сайн юу аавал дэлгэрүүлээд тайлбарлуул. Дүүцүүлнэ гэж яг яхаг хэлдэг. Аюугаар дүүцүүлчих чам гэдэг тээ. Дүүцүүлнэ гэдэг нь болохоор ээшийнхаа анаг ёши өгүүлгүүгээр ингээд олон улсын шалгалт өгсөн шалгалтуудаараа дүүцүүлээд авсан оноотойгоо ингээд дүүцүүлнэ гэсэн үг нэлээд дутаараа. Тэгээд тэр нь 22 оноос илүү бас саяхнаас сүүлийн хэдэн жиллээ ингээд дүүцүүлдэг болоод явж байгаа. Тэгэнгүүт сүүлийн жил ялангуяа энэ жил бол хүүхдүүд маш ихээр дүүцүүлэх сонирхолтой байсан байлээ. Ялангуяа математик ч юм уу тий. SAT-гээр дүүцүүлнэ гэсэн үг үү? Яг юугаар GMAT-аар дүүцүүлж байгаа юм? Яг юугаар дүүцүүлж байгаа юм бэ? А дүүцүүлэх нөө нэг юунд шалгалтууд дотор нь энэ бол амар олон шалгалтууд байгаа. Тэгээд хамгийн эхнээс нь гэвэл одоо бидний мэдэж байгаа IELTS байна. IELTS бол англи хэлээ. SAT-гээр англи хэл юм уу математик хоёлаа. Тэгвэл манай нөгөө сургуулийн үздэг хөтөлбөр одоо Cambridge хөтөлбөр гэж байдаг байхгүй юу? Тэрний AS A level гэсэн хичээлүүд. Тэгээд тэрнээс гадна бас IB AB гэсэн хичээлүүдээр бас дүүцүүлж байна. Гоё болсон юм тий. Тундаг юм аа. Биш тэгээд одоо нэг шалгалт чинь одоо зөвхөн одоо тухайн хүүхдийн шалгалт биш тэр гэрийн шалгалт болдог шүү дээ гэж юу бүр тэр. Тэгээд чи бидний үед л тийм биш юм шиг одоо ингээд харахад. Харин тий одоо харин ямар болсон юм бол одоо ингээд бүр намайг л ингээд ээш өгч жоход барал манай аав ээж өрл барал наадтай хамт барал өгсөн үе яасан бэ гэх үү тий. Ямар ч зүгээр л тэр гэр орны л барал нэг тийм аюул чухал том зүйл болоод дараа нь нөгөө ингээд оноогоо сонсно гэж бөө юм болоод авсан онон дээрээ сургуулийнхаа хуваарийг авна гэж л бөө юм болоод нэг тэр зунжингийн л манай гэрийн л нэг юм сэтгэл байсан санагдаад байгаа байхгүй та хэдийн үед одоо гэр бүлийнх нь яаж дэмжиж гин юу хийлж зөвлөж гин одоо gap year гэдэг бол бидний яг одоо Монгол гэр бүлийн хувьд зарминхын хувьд шинэ ойлголт байж байна те ээж аав нь одоо gap year юу гэж одоо хүлээж авсан энэ тухай яривал бидний хувьд ч үлрэлтэлээ л шүү дээ. Үлэрсэн одоо яана чи ингээл. Тэм ч ингээс яриад эхлэв. Миний хувьд бол тэр ээж аман бол тэр ерөнхийдөө өөрийгөө сайн билж байгаа тэгээ харж хаад ер нь өгөөрэй гэсэн. Ер нь бол оноо нь хамаагүй чи ямар ч лээс өгөөд үзүүл дээр хаа гэдэг санагдаж байсан. Тэгээд гадаад явах гад бас шалгалтандаа билж байгаа тэр ерөнхийдөө gap year гэдэг зүйлийг бол тэр ээж аваад тайлбарлахад бол ерөнхийдөө хүүхдүүд ер нь хэрэгтэй зүйл байхаа гэдэг. Тэгээд юм хэдэг нэг таламж төлөж байна. Ер нь ол боломж олгож байгаа гэсэн үг тийм ээ. Миний хувьд юм бол би яг ихтэйж хоёртойгоо маш сайн ярилцсан. Би яг ингээд өөрийнхөө мэрэгчлээсээ олж чадаагүй байгаа учраас волонтер хийх ингээд өөрийгөө яг юунд дуртай байгаа гэдгийг сайн мэдэх сонирхолтой байна гэдэг үднээс за ингээд яваад тэгээд ийм юм волонтерууд хийгээд ингэж өөрийнхөө сонирхлоо олоод ийм мэрэгчлийг ингээд эзэмших юм бол надад ингээд сайсайтай илүү амар байхаар байна. Тэгээд бас адилхан ингээд шалгалтандаа илүү сайн бэлтээд илүү олон сургуулийг ингээд судлаад илүү олон одоо хүрээлтэй болоод тий илүү бол ингээд өөрийгөө нийгэмшүүлэх тэр тал дээр илүү ярилцаа тгийж ойлголцсон байгаа. Ганц юм. Миний хувьд гэвэл яг би бол бүр яг энэ дэ Монголдыг сурахгүйгээр нэг жил ингээд яг бүтэн ингээд яг gap ав гэж ах бодсон байхгүй. Тэгээд яг хөө тэр нь бас team check зүв шийдвэр байгаагүй л тэгээд одоо харахад уусаа нэг жил ингээд хичээл суухгүй яг хажуугаар ингээд өөргөө бэлдээ явж байгаа ч гэсэн ер нь л ингээд жоохон хичээлээсээ хөндөрч юм санагдаж байгаа байхгүй. Форм алдагдна гэсэн. Форм алдагдна. Тийм. Тэгээд энд нэг жил сураад яг хөө заавал бас gap авж байгаа чинь асан ч гэсэн бас ингээд заавал яг гадагшаа 100% явах гэсэн үг биш шүү дээ. Тэнгууд ингээд яг хуу Монголд ингээд уусаа нэг сургуульд орчих гэсэн ахгүй манай үед. Тэгээд яг хуу заавал гадагшаа явахгүйгээр ингээд сая судалсан ч сэтгэст бас зөндөө олон гоё гоё хөтөлбөрүүд бий болсон гэлээ. Тэгээд тэднийг бас сонирхож байгаа. Тэнгууд бас яг
гэп авсан гэсэн гадагш явахгүй гэж магадгүй. Тийм. Тэгээд угаасаа нэг жил оюутан болоод оюутны амьдрал үзээд шинэ олон найзтай болоод жоохон амьдрал үзэхэр гоёлох. Оюутны амьдрал амьдрал үзэх гэхээр та хоёрт одоо оюутны амьдрал амьдрал шиг санагдаж байна уу? Үгүй яг ажил хийгээл юм биш үү? Тийм, ер нь бол ер нь л яг ажлын өмнөх трейлер чинь оюутны амьдрал шиг. Үгүй гэхдээ надад л амар гоё байдаг байсан. Мэдгүй миний memory-нд ингээд яг Берлинд би ингээл драмда яваал тэгэл ажиллаа хийгээл тэгэл найз нөхдөг уулзаал нөх гоё тийм амар тийм буцалсан тийм цаг үе байсан юм шиг надад санагдд юм аа. Бүх юмыг хослуулсан. Тийм одоо би ойлгоо тэгээд оюутан болж байгаа хүмүүсттэй юу гэж зөвлөж хэлмээр санагддаг вэхээр надад болохоор зэрэг ийм но хичээлээ яага тасалчих вэ? Хичээлээ яага хоцров? Чи юмаа хийж гинүү гэл нөгөө 10 жилийн багш нар болгоод айгүй тийм нөгөө шууд ингээл хариуцлага жуулаад ингээл юм шахаал нэхэл айгүй ингээд байсан чинь би нөгөө моист орсон чинь ингээд бүр намайг хичээлдээ ирж байгаа юм уу? Явж байгаа юм уу? Би тий намайг хичээлээ хийж гинүү, лекцэндээ сууж гинүү, яаж гинүү бүр юроосоо тоохгүй Тэлбист аа ямар гоё ингээл тэгэл тоохгүй хэвчээ ихний зэмсдэгтэй унж мунаа аа энэ чи тоодгүй биш юм бэ тоод юм байна тоохгүй юм шиг байж байгаа унгаач тийм байж тээ гэж хэрэгч ойлгож авч байгаа тийм тэгэхээр анханасаа аягуулсан нөгөө ингээд гинт ингээд тим нөгөө диктатурт ч гэдэг юм уу байжгаад нэгдүгээр курстээ үхтээ аягуул юм задардаг юм шиг санагддаг тэгэхээр зэрэг тийхгүй аягуул анханасаа сайн хариуцлагатай үүргээ юугаа аягуул сайн ойлгож ухамсарлаж ингээд нөгөө төрөний хэлсэн шиг форм алдахгүй яваарэ гэж аягүй захиж хэлмээр санагдчих наа чи унж мунж нойлтгоо гэд гадагшаа явж байгаа тохиолдолд бол яалчгүй энэ бүр агрессив юу хүлээж багтж байгаа та гэдэг ерөөсөө та нарын унж ийн үү яаж ийн үү хин ч явахгүй бид нар зүгээр тэнд нэг юм сониу болчтой тэгэд төрөний хэлдэг үнц гой санагдлаа форма бити алдара гэп ир авсан ч форма бити алдара энд алдсан хүн сууж байгаа тэгэд их сургуулаа төгсөөл шууд багшилцсан байхгүй юу би сургуулаас ингээд багшлаачаа гэдэг Тэгсэн чинь сурагч биш багш инстектэдтэй болсон цай. Энд дэд чил юм цангууд нэгцэн уур үрэх. Би багш шл. Бас ялгаа байхгүй гэж байна. Тэгэхээр айгүй мундаг байна. Гой байна. Тэгэд одоо ер нь төрөний хэлсэн гадаадад очиж сурах гэж байгаа гэд. Яг энэ гадаадад очих сурах болсон шийдвэрүүдийг ер нь яаж гаргав? Яагаад таад ер нь гадаадад очиж сурчээ те? Магадгүй зарим хүмүүс бол Монголдо бакалаврад өгсөж Тэгээд аль нэг одоо чинь Harvard очих цаан бол Монголдо төгсөөд гадаад ямар нэг сургууль Тайван ч юм уу Америкийн дэмждэг сургуульд мастер хамгаалаад тийшээ одоо GRE гээ өгөөд PhD-д явчих ч юм уу таа ингээд нэг амар юм зөвлөгөөнүүд ингээд зөндөө явдаг. Яаж сонгов? Дээрэс нь тэтгэлгээ яаж хөөцөлд чинь ямар ямар судалж чинь гээд одоо бүр амар өндөр түвшний асуулт дотор ороод ирлээ шүү дээ. Би яг 9 төгсөхөө алтад бол тэрэ Монголд сурч исэн. Тэгээ яг 10 дугаар ангид бол тэрэ Унгар улс руу явж сурсан. Тэгээ бүтэн 1 жилийн хугацаанд Европод сураад тэгээд Европт сурах гоё юм байна. Өөр орны хүмүүсттэй ингээ хөл нийлүүлж алхаад, өөр хэлээр ярилцаад, соёлоо нэвчлээд ингээд явах надад айгүй таалагдсан учраас би заавал 10 жилийн төгсөөд тэгээд бакалаврын зэрэгтээ гадаад руу явж сурсан надад гоё юм байна гэдэг мэдрэмжийг өөрөө таваа тэгээд энэ шийдвэр гаргасан байгаа. Ааха. За тэтгэлгүй хувьд бол засгийн газрын тэтгэлгүүд маш олон байдаг. За Унгарын тэтгэлгүүд, Хятадын тэтгэлгүүд, Солонгосын тэтгэлэг байдаг. Тийм, тэгээд үнэхээр IELTS оноогоо өндөр авсан байх юм бол Солонгос Хятад улс руу бол чи заавал топог болоо HSK гэсэн онооны одоо шаардлагагүйгээр IELTS өндөр оноотой байвал нэг өсөн сургууль руу аплайдад явж болдог. За хамгийн чухал зүйл маань болохоор Common App гэдэг аппликейшн байдаг. За тэр аппликейшнэрийн их сургуулиудаар одоо аплайдаад Тэгээд одоо сургуулиудийнхаа консулэр гэж байдаг. За, хувийн сургуульд бол бүх хүмүүст бол консулэр байдаг. А улсын сургуульд энэ маань жоохон тутмаг асуудал юм шиг надад санагддаг. Тийм учраас сургуулийн менежер болон сургуулийнхаа захирал одоо дус сургуулийнхаа консулэрийг юу юм бэ? Тэр зүйлийг бол 10-11-р ангийн манд хүүхдүүд маань маш сайн ойлгоод ярилцаад би ингээ гадаад руу сурах гэж байгаа шүү гэж жоохон харилцаа холбоотой байвал тийм юм шиг санагддаг. Манай хэрэгт миний хувьд бол тэр ерөнхийдөө гадаад сурах нь бол тэр арай илүү нөгөө Монголд сурахаас илүү бакалаврын хөтөлбөр нөгөө диплом ч юм уу тэр нөх хүмүүс ингээд ажилд авах гэсэн ерөнхийдөө ингээд дипломын амир хавдаг бол тэр тэгээд ерөнхийд сонголсон. Тэгээд дээрэс нь бол тэр бас гадаад сурахад бас ингээд олон хүмүүстэй өөр улсын хүмүүстэй ингээд найзлан тэгээд өөр улсад бас ингээд найз бүхтэй бол тэр чинь харилцаа холбоотой болоод өөр улсад руу бас ингээд яваад ажиллах боломжтой бол тэр бас сонголт юм аа.
Аа, миний хувьд болохоор маш ойлгомжтой байгаа шүү дээ. Гурлаа арчиж байгаа шүү дээ. Султ ивэл. Ер нь ягаад одоо нөгөө нэг юм гадаадд сурахыг ягаад сонгосон бэ? Ер нь сурахтаа сургуультай яаж бэлтжиж байгаа те? Тэтгэлэг энтэр нь яаж байгаа бол? Аа, би болохоор яг Япон бас гэдэг энэ үеийг усын ингээд тодорхойлцохгүй яг сургууль хэсэ илүү. Тэгээд ягаа Япон гэсэн бэ гэвэл угаасаа тэгээд Япончууд амар дүрм журмсаг тэгээд амар соёлтой гэдэг Японоос ингээд Япон хүмүүсийн яг нэг тавьдаг тэр юмнууд ингээд миний ингээд үзэл бодолтой таараад байдаг. Яг тэмхэн жоон дуртай байхгүй тийм дүрм журмсаг юм. Тэгээд ер нь тэгээд тэрнээс гадна Японч ингээд очингууд үзэх байгаль ихтэй гой гой хаалмат. Тэгээд энэ бол сонгосон байгаа. Тэгээд яг Япон гэсэн гэ сонгосон байсан чинь нүг Японы ингээд сонгоцсон байсан чи Японы одоо ингээд хамгийн том зэтгэл нэг усаа засгийн газрын зэтгэл гэдэг байхгүй юу? Амшаа гэдэг. Тэгээд хав тий өгсөн тэгээд тэнцэж чадсан. Дараа жил дахиад өгөх үү? Гэхдээ дараа жил дахиад өгөх үү? Чи ингээд тэрэн тэнцвэл очоод нэг жил ингээд хэлний бэлтгэл зугаа тэгэхээр 4 жил сураад төгсөн хэрэг чам дараа жилийн хөлингөд би ингээд үеийнхнээсээ 2 жил ингээд хацарчихгүй. Тийм нэг хацрахгүй ч гэсэн яг би ингээд тэгээд нэг 2 жилийг бас ингээд очоод угаасаа хилээ сураад тэгээд нэг алтмааргүй байсан. Тэгээд дахиад дараа жилийн хөлийг тэнгууд тэрийг хадарсан болохоор яг намар намар тийм нүг Японы ингээд одоо нэг ичэсгэ гэдэг шиг ингээд Японы ингээд төснгийн зээл битэгийг шалгалт байгаа шүү дээ. Тэр болохоор ингээд 7 сар 12 сар тэгээд 2 жил 2 удаа л авдаг. Тэгээд би яа ч мэдгүй юм манай Монгол агшнаг юм Монгол хэлний яаш үг гээд тэгээд харна яг би тэр үед нөгөө юу Японыхаа биш Японы дээр нөгөө момшоод яг гайгүй гэж бодоод гүнийх юм тэгж тэнцгүй мэдгүйшнэх бодоглохгүй тэгээд Японыхаа тэр нөгөө 7 сард үг шалгалт нь Монгол хэлний яаштай тавцаад харна за угаасаа нөгөө хариуг нэг жил ингээд 12 сар хүлээдэг болохоор 12 сарахт нөхчэй гээд Монгол хэлнийхаа яаш сонгоод тэр зээл битэгээ тэр шалгалтыг 12 сард төхөр бодчихсонхгүй тэгсэн чинь тэгээд яг Навша тэнцэг үлтэй. Тэгээд тийм яг уу тийм Япон гэдэг ингээд одоо хүртэл бодсон байсан ч гэсэн аяг сайхныг хүртэл сэтэст ингээд зөндөө гоё өвтрүүдсэн гэсэн чинь тэгээд би одоо яг тэр сүлд гарсан тэр мандлын гаргасан тэр хөтөлбөрийг бол аяг сонирхоод байгаа. Яг гурван ямар хөтөлбөр вэ? Тэр ажлын байртай. А тийм тийм. Тэгээд 3 жилийн сурдаг. Тэгсний 3 өдөр нь ажиллаад 4 дахь тавтахад нь ингээд одоо эхний жилээсээ шууд ажилладаг гэсэн. Тангуудаа ингээд 100% тэтгэлэгтэй, 50% тэтгэлэгтэй тэтгэлэггүй ч гэсэн ингээд шууд ажлын байртай гэдэг ингээд тийм гурван төлөлтэй болохоор надад бол амар тийм зүг санагдчихсан. Германд Ausbildung гэж хэлдэг. Тийм. Зөв тэтгэл ингийнх нь ярилцах цаг энэ хүрээд өндөрлөө. Бүр асуулт асуугаа даавуулгаад яриад чихэн дээр ингээд команд ирдэг зөндөө загналчдаг. За тэгээд бидний урилга хүлээ авч ирсэн таагуртаа маш их баярлалаа тэгээд шалгалт болон ирээдүйд нь том амжилттай хүсье. Баярлалаа. Маш их амжилт үзээ. За баярлалаа. За зөвхөн дараалал.